Гэрээ цэвэрлээд тэгээ байжсэн чинь гэрт нар орж ирээд гэртээ нар орж ирснийг гээд гэртээ нар орж ирэхийг хараагүй айгу утсан юм шиг санагдаад яг 101 амсан нэг өдрөө ч юм уу яг ингэж гэрээ цэвэрлж явах та тэгээд нэг нар орж ирэхийг мэдэрдэг байсан хгүй юу. Тэгээд яг н хамар болохоор сайн санахгүй байна. Тэгэл ажиллаад таарсан болохоор сая 11 сар 12 сар ер нь бол нэг тэгээд гэртээ тухтай байгаагүй. Тэгээд гэр орноо нэг яг сайн цэвэрлж чадахгүй. Тэгэл байж байгаа сая ингээд гэрээ цэвэрлж байгаа. Тэгээд нар орж ирэхийг анзаараад ингээд ямар гоё юм бэ. Ойртоо ингээд тийм амьдрал дулаахан зүйл байхгүй. Жохон юм тийм хүүтэн юм шиг санагдаад байсан байхгүй юу. Тэгээ одоо ингээд яг нар орж ирж байгаа нь амар гой санагдаад тэгээд яг энэ хэсгийг биччихье. Йоо бүр энэ тийм баахан юм шургуулганы хог новшоо юу яагаад гаргаж ирээд цэгцлээ. Тэгмээ иймэрхүү хогнууд гараад. Гэтээс одоо бол ингээл суугаад л амар байна. За тэгэхээр гэлс юмаа хийгээд нар гэхдээ нэг буух болоогүй юм чин. Зургаа хатаар. 12 ох минийхөө. Дээдэс юм аа. 6 ухаад бас хомглон байгаа ш. 12 тоолороосаа. 12 юм. Ганцтай юм уу? Нэгтэй штэ. Яа, одоо ухах юм байхгүй шнэ надад. Оо, сайн юм шүү. Гэлээ. Тэгм. Хасчаар. Хорой. Чи өөрөө л чи 1.7-оор тавьж эхлэх байсан шүү дээ. Ер нь бол яаж ч чадсан. Үндүү. Тий. Зарлаа шүү. Зарлаа. Гурван бодгоо. 6. Oo, амсгаа. Эн чинь л ялалт шүү дээ. Эн чинь л ялалт. Сайн нэг ус нэг амар болчихдээ чи. Тий. Би тэгэл зөрүүлэл чамаг 12 уух гэж хэлсэн шүү дээ. Би өөрөө 6 уух гэж байгаа байхгүй юу? Чамаг тэгж уулахгүйгээр. Ухааны хүн юм аа нэр. Би ял анх шүү тамиг шүү 9 болчихдээ чи хайрлсан юм л. Би харин 2.7-тай байсан. 2.7-тай байсан би. Та юу? Тий, тэгээд тийм уу. тийм зөрүүл тавихгүйгээр би 6 авах гэж байгаа. Оо, санаатай юм байна. Санаатай байс тий. Тавихад яас идэгсэн бол тэгээд би өөрөө юусах юм чинь тий. 12 хүчтэй. Зүгээр л 6 авсан шүү дээ. Мөрөөр амьдэрсэн юм шүү дээ. Бонд хийсэн юм. Үзэрний юу лээ? Одоо өстө гой халж гин тий. Цаас бас нуумж шүү дээ. Атлет цаас унаад байна. Оо, ямар амар халаа болж байна тий. Халж. Одоо ч болиё. Юу? Гайхлаа тий. Дараад чи. Гэлцэн хагаа хийсэн. Дүүж. Зарлаа. Юу? Ганцтай. Өө, та юу? Дэмжүү зүрлөө. За. Юу юм? Гарлаа. Годлаа. За, асах 49-тэй дөө. За. 82. За. Тэгээд дууссан 92. Дууссан. Ямар юм. Саяны тактик би маш зүг бийсэн баггүй. Би харин хаана. Тэнд 7 байгаа л байсан тий. Би харин байсан. 2-7 байсан уу? Нэг л хийсэн. Чамд 1.7 байгааг би мэдээ хийсэн. Би ч бас мэдээд байсан. Чамайг 2. Тэгээ дахиад 1.7-тай болж ижсэн нэг талгаа шидэндээ гэж бодлоо. Би ингээд өчтөр гэрээ цэвэрлж агаад 3 автобусны карт болоод тэгээд өөр нэг нь одоо башиглаж байгаа л да. Энэ болохоор өмнөхгүй байна. Энд 2000, энэ 3000 байна. Тэгэхээр энэ картуудыг энэ 7 хоног ашиглая. Тэгээд гацгаая.
урд шөнө би нилээн эрт унтсан байхгүй юу? Ер нь 6 өнгөрөөгөөд тэгээд яг нойр хүрэх хэсгээ мэдгүй байсан ч гэсэн зүгээр эрт унтъя гэж бодоод тэгээд амжилттайгаар унтсан байд юм. Шөнө гэсэн чинь 2:30-д сэрээд тэгэл угаалгаа өөрөө орцоо дахиад унтсан чинь унтчихжээ. Тэгээд 2 удаа нэг удаа сэрсэн болохоор 2 удаа зүүдлсэн юм маань болохоор өнөөдөр би цахим хичээл авахгүй. Тэгээд миний ноутбук ер нь нэлээд хуучны халахаар нөгөө цахим хичээл орж болох үгүйг би мэдэхгүй. Тэгээд тэн дээр ер нь нэлээд юм санаа зовоод байгаа гэх юм уу. Нэгдүгээр курстэй нөгөө цахимаар хичээл үздэг байхад тэр ноутбукээр ерөөсөө хичээл үзэж болдоггүй байсан. Ягаад гэвэл нөгөө камера нээж болохгүй. Тэгэл амар уншаал. Ямар тач би ингээд нэгдүгээр курстэй дан уцаараа хичээлээ хийдэг байсан. Тэгээд ноутбукаараа юу хийдэг байсан бэ гэвэл нөгөө яг юм шивх юм ч юм уу, би далт ч юм уу. Яг юм нөгөө Word дээр ажилладаг юунууд хийдэг байсан. Тэгээд өнөөдөр гол нь би хүүхдүүдтэй хичээлээ зааж чадах үгүйг мэдгүй л байна л да. Тэгээд одоо болохоор өнөөдөр 8 гэдэг чинь 15-ны цалин дээр нөгөө нэг би нэг уяал хасаа юу авсан штэ. Биелэх маань надад ноутбук өгсөн штэ. Тэгээд тэрийг ажил ингээд хэрэглэсэн чинь 7 хоног хэрэглээл. Би хардын ер нь шатацсан. Гинтэйцэн гэх юм уу? Би яг сайн мэдгүй нэ зүгээр л би цэнэглэх гээл залгсан чинь ер нь мастад гэх юм уу? Тэгээд ажиллахаа болцоо хасаа болцоо. Тэгээд сургуулийнхаа IT-д үзүүлсэн чинь хаардан гинцсэн байна гэж хэлчихлээ. Тийм учраас ер нь бол энэ цахим 7 хоногийн дараа л би тэр юугаа шинэ ноутбукээ засуулаад тэр арай орчин үеийн ноутбукт болох гэдэг байхгүй. Тэгээд өнөөдөр юу яаж үзээд хичээл зааж үзээд тэгээд ноутбук маань болох юм байна, болохгүй юм байна гэдгээ мэдээд аа. Хэрвээ болохооргүй байх юм бол тэгээд өнөөдрийнхөө хичээлийг яаж заргалж аваад тэгээд ямар нэг арга чарга бодно. Яагаад ч юм заяа. Би бас зүудэлсэн юм байна. Нэг өдөр ингээд цахимаар хичээл авах учраас бүтэн сайн бүгдөө хийм. Туршилтын хичээл авах ингээд менежер зарлаа гэж зүйлээ. Тэгэл би баярлаад ашгуудаа ингээд ноутбукыг шалгаж үзэж болох юм болно гэж. Тэгж гэн гэж зүудлээд байсан байна. Тэгэхээр ямар хөөр хөнгөтэй амжиргаа вэ? Улбар шарангөтэй байх юм. Яна. Гол нь одоо би бүр 1 минут хасахгүй автобуснаа бод руу явах хэрэгтэй за. Гэсэн чинь би гэртээ синтра амьдрал юм л ахгүй юу. Хингдэг байхгүй юу. Өглөө би аминда хамгаал ямаа хийгээл тэгсэхгүй юу. За. Талинда. Би ажил дээр ирлээ. Сая гэрлөөгөө буцаагүй нь яг болсон. Яагаад гэвэл яг гарцаар гарч исэн чинь автобус ирэлдээ. Би автобусны буудлын руугаа бүүгээл тэгээд амжирч суусан да. Би ойрд сургуулийн жижүүр хийгээг байхгүй юу? Тэгээд миний жижүүрийн хуваар хизээ юм л да нэг харъя да. Тэгэхгүй бол ойрд олстой хийгээгүй дээ. Ингээд сүнхээ аваад замгээ гарба. Оо би идэх. Ботлаас их марцсан байна шүү. За чинээс гараа. Би юу одож ажилласаа цүнхээ авч гарч ирснээ бол ойлгоод үгүй. Яасан чинь энэ доктор цэнэглэгч алга, чихвч алга. Тэгээд бүр гэрийн төлхөөш байхгүй юм байна. Өглөөр ажил руугаа автобусаар явах төвхтэй л. Гэхдээ ахтай. Ингээд нэгэн өглөө боллоо. Өнөглөө гэрээсээ бүр үнхээр айж байгаа ч тэгээд бүр хөлийнхээ хор дараа автобусны бод руу очиод. Гэтэ энэ автобуснууд дээр надад үнхээр ингээд
ийм санал хүсэлт гомдол гарамаар байгаа хгүй юу. Яаж яах гэхээр ингээд нэг автобус өглөө ирж байгаа автобусны буудлын дээр тэгсэн чинь автобусныхаа буудлаас ингээд 30 м гэх юм уу. Ямар ч гэсэн нэлээд хол ингээд уршаач зогсчих жоохоо юу. Би тэр ямар автобусанд мэдгүй заяа. Ягаад гэвэл уртлаа алталт нь байдаг нөгөө бичин байхгүй. Ингээд одоо 17 яа бэ ч юм уу 49 ч юм уу 41 ч юм уу тийм ямар ч юу байхгүй заяа. Бүх тэр гэрлүүд унтаацсан за. Тийм таг юм харанхуй автобус амар хурдан тэг автобусны буудлын төв урд очиж зогсноо. Тэгээд зогсолтж байсан заяа. Ингээд хайт очсноо шууд яваад гэсэн за. Йоо тэгээд бодох энэ баг миний суух автобус энэ даа гэд. Мэдээ хүмүүс яаж тэгэж ажиг хийдэг байна. Үнэхээр яг хоо мэдээж яриг цаанаа ингээд нэг тийм цагийн хуваар байгаа. Тэгээд тэр автобусны буудлын дээр хэдэн минутанд очсон байх хэрэгтэй ч юм уу. Тэгээд тэр цаанаас нь GPS-ээр юм ингээд удирдаад хардаг л ахalta. Тэрхийгээд тийм үстэй ингээд бид нар ч гэсэн ажилдаа явж байгаа шүү дээ тийм үстэй. Бид нар ч гэсэн үйлчлэгийг амаар шүү дээ. Яа. Тэгээд маташ дараа нь ингээд нэг автобус ирж байгаа. Тэр автобусанд бас ингээд бичин байхгүй байсан. Ажил өнөөдөр зүгээр л тэр бичнүүд нь тийм ажилтдаг өдөр юм уу мэдгүй. Тэгээд ороосуулаа бүр үнэхээр ийм нэг тийм айтайхан явж болно доо. Бүр сэгсжил заяа. Тэгээд нэг автобусны буудлын дээр ингээд зогсоход бүр амар юм тоорондолж ингээд гинт зогсдог заяа. Бүр үнэхээр утгагүй. За тэгээ ямар ч тач өнөөдөр өчтөр би хичээлгүй байсан нөгөө нэг цахим хичээл болохоор хичээлийн хуваар солигдсон юм байна. Тэгээд өчтөр би бол 3 цаг хичээлтэй байх гэсэн. Тэгээд өчтөр би хичээлгүй байж тараад хуваар дээр өнөөдөр болохоор 4 цаг ихний цагаас 4 фарш дараалал орно гэж байгаа. Тэгээд хичээлийн өмнө нэг цаа угаад дээрээс өндөг аваад ирсэн байгаа. Нэрам автобусын дээр болгоомжлох байна. Өмнө би яга ярьдаггүй байсан бэ гэвэл би өмнө автобусаар явдаггүй байсан байхгүй юу? Хойтны байранд байхад надад автобусаар явах шаардлага байхгүй. Байх юм бол нөгөө цагийн ажилтаа ч юм эсвэл ингээд зүг хаа нэг те ингээд гэрээс юм ирсэн тохиолдолд арга орох юм уу. Тэгжил явдаг байснаас би ингээд өдөр бол ашигладаг байсан. Ингээд сургууль хойтны байр хоёр ойрхон болохоор тэгээд одоо яг би энэ 8 сарын сүүлээс автобус ашиглаж эхэлж байгаа байхгүй юу? Гэрний ажил багшнаас хойш. Бас нэг ерөнхийдөө тохиолдолд байгаа л ахын. Би явдаггүй нэгэн зогсчод албаар заяа. Би ягаад албаар гэж хэлж байгаа вэ гэхээр ингээд төө хойно байсан. Ингээд автобуснууд чинь зай явж байгаа шүү дээ ингээд ойлгомжтой. Бас тодорхой хэмжээний зайтай. Тэгээд төө хойно явж байсан автобус алийн үжиний манай автобусыг өнгөрөө явчихж байгаа байхгүй. Тэгэнгүүт гэрлэн тохиолдолд асуудал байна уу? Одоо бид нар төвчрээдийнү гэхээр гүү байгаа байхгүй юу? Тэр жолооч албаар ингээд тэ зогсоод байгаа байхгүй юу? Яг үндэ би жолооч биш би замын хөдөлгөөний дүр мэдгүй л дээ. Яг ингээд тэгж байгаа болохоор ч тэгж надад санагдчих магадгүй. Тэгвэл нэг тийм бодохоор тэг санагдаад байгаа байхгүй юу? Албаар удаад байгаа юм шиг санагдав. Намайг менежер ч юм уу ингээд камераар хүн гаргаж байгаа хта. Өглөөний цай хавуугаад тэгснээ бас уц руугаа аргуудаа юм яриад ахаар. Асэл хин нэгэнтэй уцаар ирж юм гэж бодож байгаа юм болов уу? Yeah. Okay. Би гараа угаагаад юуны хайцыг хайчаад тэгээд хичээл заах хичээлээ нэг харчаад. Яа, ямар яа. Юуг мэрч юм бэ? Би ингээд 1-р курстэй яг юм цахимаар ер нь хичээлээ судалсан. 2-р курстэй ч гэсэн бид нар бас хаврын карантинлагдаа тэгээд зарим лекцүүд ч юм уу цахимаар бас орж ирсэн. Тэгээд ер нь бол би юм цахим хичээлээ болно хүүхэд байхгүй юу? Тэгсэн чинь одоо би цахимаар хичээл зааж байгаа байхгүй юу? Тэгсэн чинь өөр ингээд шал ондоо мэдрэмжэд юм байна ёо. Тэгээд шал ондоо туршлага санагдлаа. Сонирхолтой юм тийм. Гэтэ энэ 7 хоног л ер нь цөөхөн байгаа. Би ордог яг миний ордог 6 анги байдаг. Тэгээд 6 ангитайгаа 6 удаа яг уулзаал боллоо. Одоо би 7-гийн бед орно. Окей. Мэдгүй зүгээр л ингээд 80 минутын турш ингээд яг тухайн хүүхдүүдийг харахгүй байгаа ч гэсэн яг ярина гэдэг чинь ямар сонин зүйл вэ те. Яг хоо ингээд хичээлээ бэлтцэн л байгаа л да, бэлтцэн байгаа. Тэгсэн ч гэсэн 10 цагаас юм чин за нэг 2 минут өмнө орох уу? Ус авчих уу?
угаалах өөрөө ороод ирээ. Би 10 цагаас хичээлд авахгүй гэсэн чи. Яна. 9:50-аас авч. За зорё да. Хатгаарч ш. Одоо би цагийн мэд орно шүү дээ. Май миний хүүхдүүд. За би орж ирсэн байгаа шүү. Оо сайн өгш. За сайн байцгаана хүүхдүүдээ. За манайхан багшин шууд ирцэн аваад эхэлчихье. Чичээ. Учран дээр уцаа орхоо явцсан юм болов? За. Сайхан амарцгааж байна уу манайхаа? Энэ ширээн дээрээ сууж байгаа хэдэн хүүхэд байна? Орондоо хэдэн ширээн дээрээ хэдэн байна да? Ширээн дээр. За ширээн дээрээ байгаа юм байна. За болоо доо. Багшин камерыг нээхгүй зүгээр яриа шууд явъя заяа. Ч одоо. За. Хүний гэр ороо харж яхав тий. Зя завсарлцлаа. 4 цаг орлоо. Йоо, эвэр. Ер нь бол хэцүү биш юм байна. Хэцүү үл биш юм байна. Гэхдээ яг юм би ангид яг хичээл орохдоо юм юу ордог байхгүй юу? Им хүүхдүүдтэй ингээд харилцаж, ингээд нүдрөө нь харж, тэг ингээд ярилцаж хийдэг байхгүй юу? Тэр бол бүр үнэхээр ямар ч амьд харилцаа байхгүй болохоор асуудалтай байна. Тэгэл би түрүүнээс хойш ингээд бүгдийнх нь нэрийг дуудлаа. Тавчлаа. Гол нь миний нөгөө яг санаа зовоод исэн зүйл чинь миний ноутбук ачаалаад тэгээ нөгөө нэлээд гочноо болохоор ингээд яг орж болохлоо гэж бодож байгаа гэсэн чинь ямар ч гэсэн цааш болж гэнэ үү. Тэгээ нөгөө юуны сүлжээнээс хамаарат сургуулийн сүлжээнээс хамаарат яг гацах дүрсэн яах вэ ингээд дэлгэцээс ихэрлээ тэгээ ингээд цааш нь гүйлсэн ч гэсэн тэр нь маш их зэрэгээс юу яагаад вэ? Жаахан шалтгаалаад байна. Тэрнээс бусдаар гайгүй заяа. Окей. Нөгөө миний хувьд болохоор ингээд цахим хичээл зааж байгаа нөгөө анхны туршлага болохоор амар жоохон дооглолтой байх шиг байна. Таны ихтэй. Энэ нөгөө жоохон юм скил хөдөл өндөртэй яагаад тэгээд авлаа гэвэл зүгээр л анхны удаа зааж байгаа болохоор л сонирхолтой юм уу? Тэрхүү олыг хийдий. Тэгээ өнөөдөр ягаад ч юм ажилласаа гарч ирээд нэг тийм алхах иршүүч байсан болохоор алхаа явж байна. Өнөөдөр ягаад ч юм юу ягаад? Нэг тийм ойрдоо ягаад би жижиг ах шихгүй байгаа юм лөө гэж бодсохгүй. Миний хуваар ягаад ч юм болох хэрэгтэй юм шиг санагдаад. Тэгвэл хичээл эхлснийхаа ялцчгүй нөгөө дараалал цард 2 маяг хийгээдсэн болохоор би санагдсан юм шиг байсан. Тэгээ өнөөдөр таны хуваараа ер нь харъя. Ер нь би баг ингээд мдэггүй баг өнгөрсөн ч юм болоо гэж бодоод хуваараа харсан чинь маргааш миний жижиг ах шигсэн. Тэгээ жижиг ах шахын тулд би өглөө 7 цагт очсон байх хэвээр. Гэтэ яг миний ах бас яг үнэндээ гэрээ ойролцоо автобусны бодол дээр 7 5 ч юм уу 10 маруу гэж ирнэ. Тийм болохоор би очиж чадахгүй байх. Ягаад гэвэл зориг байхгүй байгаа. Тэгээ яг надад такси нэг мөнгө алга даа. Тэгээд автобусаар л очиж доо. Тэгээд талхаа явж ийн. Одоо би яг замынхаа ер нь талд бол орцсон. Нэг 55% ч юм уу явж ийн. Тийм болохоор одоо жоохон даарч эхэлж ийн. Окей. За. Тэгээд нэгэн цалхыг бодсон юм чи одоо тэгээд уцах замгүй. Алхаад л очсон байгаа. Ингээд 100 энэ замаар алхах юм надад гой санагдаад байдیں۔ Гэтэ ингээд байнгалтай ингээд бороосны дараа ч юм уу эсвэл ингээд наамар ч юм уу. Зүгээр л ямар нэгэн дурсамж байдаг даа биш зүгээр л нэг тийм арай алхахад тохиромжтой зам гэх юм уу. Тийм болохоор алхах байдаг штэ хаяа нэг. За. Би сая жоохон халуусч малуус цаад нөгөө нэг оролтоо яг нөгөө малгаш болцсоосхгүй. Тэрийг буулгаж болцсоо одоо. Оролтоо дэвш төлөө да. Тэгээ жоохон арай эрчтэй алхах. Жоохон даарч эхэлж юм. Тэгээ нөгөө нэг орой болж байгаа болохоор улам сэрүүн болоод байна. Ингээд газраа засаад эхэлсэн чинь би ерөөсөө идэггүй. 12 сар болчлоо, газар засах болчлоо. Нэр одоо шинэ он гаргаад байгаа лөө.
Ямар ч юм. Надад бол баярын урам содод нөгөө мэдрэгддэггүй яг өөрт минь миний амьдралд. Зэ манайхан гадаа бол алхалтгүй шүү яа бүр. Цаг гараа алхаж шивнэ гэрчлүүгээ ирлээ. Тэгээд маш удаан байна. Тэстэн өмнөхөр алхмаар байсан тул алхлаа да. Тэгээд юм гадаа хутан махад нарих ус хүмүүс ямар хэцүү юм бэ? Шууд ингээ гурманд шууд унтсан байхгүй. Өөрийгөө яа гэж өөр хүмүүс санаа зовж. Камас утраа гэж байна. Харин ч эсрэгээрээ дөрвөстэй бяцлагаар гаргаж. Би ажил орсон. Бас өмнө хайр. Нэгэ Камас утраа. Би үр чамаа гэж харж ирсэн. Ажил орсоор ажиллах юм биш. уул нь 50% дээр гайгүй байж байгаа байхгүй юу? Тэгээд бүр амар даараад. Нэг 90 замд ч ямар ч асуусан бол байхгүй шүү дээ. За алхаж ирэхэд. Тэгээд нэгэнд алхаж юм чи. Яа, ямар эргүү бэ? Өнөөдөр ч би нөгөө нэг жижүүр багш шүү дээ. Тэгээ одоо жижүүр багш байлаа гэдээ яхав дээ. Тэгээд автосандаа суугаад тэгээд олон 7 цагаас очихсан 7 өнгөрөөд очиод гэж бодсохгүй юу? Тэгээ би сая подкаст сонсч ирсэн. Тэгээ төвзрэлч гисэн байх шиг байсан. Яа. Тэгэл манай автос ингээд миний мэддгүү ингээд зүг рүү эргээд сахгүй би бүр гайхаад энэ яахаараа ингээд баруун руу эргээд зүүн рүү эргээд байдаг байна. Энд чинь зүгээр л чигээрээ явах хэрэгтэй шүү дээ. Тэгэл би бүр ингээд энэ жолооч нь ямар сони юм болоо гэж бодоод тэгсэн чинь би ингээд эцсийн бодол хүртэл явцсан байл яг уу. Йоо. Цонхоор юу ч харагдахгүй болохоор чинь тийм үстэй. Зөв шууд нөгөө нэг чихээрэл юуг ин сонсоод тийм үстэй. Оо ямар тэнийг юм бэ. Сая би бүр ингээд автобус нь эргээл зогссон чинь гайхаад яа эргээд байгаа юм болоо гэд. Аргагүй шүү дээ эцсийн бодол дээр очицсан чи эргэлгүй яадаг юм. За яг өчигдрийнхөө байрнаас бичлэгээ хэлж байна. Тэгээд өчигдөр би яг 4 цаг дараалж орсон шиг өнөөдөр бас эхний цагаас эхлээд 4 цаг дараалж орно. 17 минутын дараа хичээл эхлэж байна. Яа урталтаа ингэ номнод эгнүүлээ тавьсан. Тэгээд нөгөө тэдгээр хуцаг гаргаарай. Ер нь нөгөө нэг юм цахим хичээл авах юм бол юу яах хэрэгтэй гэдэг юм байна л да. Өмнөх 7 хоногт хүүхдүүдтэйгээ уулзчихж байгаа шүү дээ. Тийм юм бол шууд юм тарах материал өгөө явуулчих хэрэгтэй юм байна шүү дээ. Тэгээд одоо манай сурагчид ихэнх нь ингэж байгаа байхгүй юу? Локердоо номоо үлдээгээд явцсан юм уу? Тэнгүүд нөгөө номноос харах боломжгүй. Хичнээн би ингэж PPT-гээр харуулж байгаа ч гэсэн тэр PPT нөгөө нэг шүлжээнээсээ болоод харагдахгүй байх, гацаад байх гэж тэгээд байгаа байхгүй юу? Тийм болохоор тийм ажлыг бас өгөх хэрэгтэй байдаг юм. Дөрөв ангид чичээд орчоод дараа нь болохоор нөгөө жижүүр агш учраас ангиудынхаа эрцгийг аваад тэгээд яг их завсарлагаанаар ч юм уу тэгээд өдөр хүүхэд яг өглөөний анги тарах үеэр тэгээ оройн анги тарах үеэр гээд ер нь нийт яг хүүхдүүдийн хөл хөдөлгөөн бужигнаантай үе дээр болохоор яг төв хаалган дээр зогсоод жижүүр багшийнхаа үгийг гүйцэтгэдэг юм дээ. Юу болсон гэж өглөө би зүгээр л ингээд за ингээд би хамгийн тухтай өмд цамц юу гэлээ гэж төмсөг гарч ирсэн байхгүй юу? Яа би нэг угаах хувцруугаа хийх юм марцсан байна. Тэгээд шууд ерөөсөө өглөө энийг ийм явдлаас нууч марцчихэж энийгээ харсангүй шууд гараад ирсэн зэ. Яасан гэсэн чинь дээр би ингээд автобусны бодлоос гэрлүүгээ явж байгаа. Тэгээ би бүр яг гэрийнхэн тэр зогсоолын тэнд заяа. Бүсэн дээр хайлтраад унчтэй. Амар өвдсөн за. Тэгсэн чинь би тэр
муухай болсон энэ өмсөж хүрээд ирсэн байна. Оо, завхарсан юм. Зя, цахим хичээлийн сүүлийн өдөр. Тэгээд өнөөдөр болохоор уусаа 5 дахь. Би 4 цагтай, тэгээд нэмээд нэг 2 цагтай. Тэгээд одоо болохоор 4 цаг дараалж орно. Би угаалгын өрөө орчлоо, усаа хажуудаа тавьчлаа. Тэгээд сургуулийн ер нь бол хамгийн дажгүй сүлжээтэй ангид орж ирсэн байна. Зөвшөөрлийг аваад. Тэгэхээр энэ удаа сүлжээний асуудал нэлээд гайгүй байна. Тэмээ өнөөдрийг давцгаая. Ягаад гэвэл би өчтөр ингээд оройдол унтсан юм аа. Тэгсэн чинь өнөөдөр бол үнэхээр нойр дотоос ирээд би ч мараг 4 өдөр дараалж мараалал 6 7 ер нь хамгийн баг оройдоо 8 гэж унтаадсахгүй. Тэгсэн чинь ялцч өчтөр бүр ингээд нойр хүрдгээ. Уусаа би унтах цагтаа яг унтаг байхгүй юу? Би яг унтах цагаасаа ингээд нэг 10 минут л хэтэрчих юм бол 20 минут хэтэрчих юм бол тэгээд яг сэрчт юм аа. Юу унтах? Яг унтахгүйсэн юм шиг болчихдог байхгүй. Тэгээл 1:30 гэж унтаад өглөө 5:30 гэж сэрсэн чинь бас л яа тэгэхээр нэг үзэж байгаа яг миний хичээлийн төлөвлөгөөгөөр болохоор нөгөө нэг шиг. Миний хичээлийн төлөвлөгөөгөөр за яг энэ 7 хоног нь болохоор ийм баттгах хичээлийн 7 хоног байгаа байхгүй юу? Тийм учраас энэ шинэ хичээл заагаад авах юу байхгүй, төлөвлөгөө байхгүй болохоор амар байна. За 5 минутын өмнө орж ирснээс яг цаг нартаа л орё доо. Тэгээд нэрэн санаас энэ сургуульд 3 биологийн багш ажилладаг, нэг нь би байхгүй юу. Тэгээд манай нэг биологийн багш маань болохоор сая хөрөвхөөр сураад тэгээд өнөөдөр болохоор юугаа гаргаж авч байгаа.